Hello, нар байна. За япаа байна. Өнөөдөр тэр бартрин байр гэж яг юу гэдэг талаар юун дээр анхаарах хэрэгтэй талаар жижигхэн тийф үг. За бартрин байр гэж юу нэг ямар байр гэдэг вэ? За би бартрин байрыг ерөнхийдөө үзэж байгаа хүмүүстээ маш ойлгомжтой байдлаар тайлбарлая гэж бодож байна. За бартрин байр гэдэг маань за Эба бол үндэсний захиалагч компани. Төслийн эзэн. Би бол одоо татлын гүйцэтгэгч компани буюу одоо танад шал тоох нийлүүлж байгаа. Хамаагүй те бетон зорг нийлүүлж байгаа компани. Аа тэгээд тухайн одоо мэдээж хүлээх байгаа шүү дээ. Төлбөр гараа шүү дээ. Төлбөрийнхөө үнийн дүнд орон сууцнаас буюу тухайн барилгын төслөөс ингээд гэрээ шилжүүлээд өгсөн байна. Надад ингээд өгсөн байгаа. Тэрийгээ би ажлаа цаашаа явуулахын тулд иргэдэд буюу худалдаа авахчид ингээд зарц болсон зааж бартрин байр гэдэг юм байна. Гэхдээ бартрин байр худалдаа авахад нэг гол зүйл нь байдаг үү гэхээр одоо манай барьж байгаа барилгын төсөл маань 2023 оны намар 10 сард эхэлсэн байна. Гэтэл Нарука над тэр энэ 2023 оны 5 сард шалны материал бүгдийн нийлүүлэлт 100% нийлүүлсэн. Тэгээд бид 100% акта хийсэн. Тэгвэл надаас барьж байгаа барилга дээрээс 2 өрөө байр 5 ширхгийг авахар болсон. Тэгэд Нарука одоо мөнгөө гаргаж аваад дахиад шалны материалаа хадаад бас татхын тулд байраа хямдхан зарж байгаа л нэг юм байхгүй. Бартрин байр авснаар ер нь одоо хэрэглэгч ашиг их боломжтой гэдэг. Яг сайн нэг процесс шүү дээ. Оо маш их шүү дээ. Маш их өндөр ашиг хүртэн. Түүний үед хүмүүс орон сууцнд амьдрал сухт зориулалтаар гэхээс илүүтэйгээр хөрөнгө оруулалт хийж бартер орос үүдэг авч яг нэг одоо сезон ихтэн байж байна. 3 4 5 сард бол компаниуд ажлын явуулахын тулд өөрсдөө байгаа бартер хад авдаг. Арай хямдхан үнээр ингээд зардаг. Тэрийг мэддэг хүмүүс бол дан дээр шуурах шуурал аваад дуусчдаг байгаа. За бартерын байр авахаар аллаа. Юу нэр анга. Зарим барилгууд нь зогсчдаг те. Юусе явахгүй. Зарим тохиолдолд одоо юу гэх юм бас мэдчихэж байгаа. Өөр хин миний авсан барийг хин нэг авсан байна. Бүгд бэрхшээл хариуцлахгүй байна гэдэг шүү дээ. Тэр ийм юм болохгүй тулд би багт юм байна. Та юу нэр ахах? Ахах хэвээр ер нь бол чухал чухал юм байгаа. Нэгдүгээр тал тухайн төслийг маснаа судлах хэрэгтэй. Барилгын компани, захиалагч компани, бараа материал нийлүүлж байгаа компани, урд нь ямар ямар төсөл хэрэгжүүлчихсэн ингээд түүхийн ер нь нэлээд судалгаа хэрэгтэй. Хоёрдугаар гэх юм бол та үнэн гүр хэлсэн шүү дээ. Би надад байр банкраас байр хөдлөж авч байгаа бол үнэн захиалагчтай заавал захиалгын гэрээ, гурвын гэрээ заавал хийх хэрэгтэй байдаг. Тийм. Гурвын гэрээ хийхийн тулд нэгдүгээр нь үнэн захиалагч компаниасаа төлбөр тооцоо нээсэн акт тухайн одоо үл хөдлөлийг зарчим зарцуулах эрхтэй гэсэн албан тоотыг бол авах шаардлагатай. Зайлшгүй шаардлагатай. Тийм юм байхугаасаа болоод зүгээр нэг юм захиалгын гэрээ дээр ингээд байрууд тоотод заагаад өгсөн байдаг. Тэрийг шилжүүлээд мөнгө өгөөд авчдаг. Тэгээд иргэд бол хогсон асуудал маш их гардаг шүү дээ. Тэгэхээр та хөрөхгүй тул мөн хөрөхгүй хэрнээр ашиг хийх юм бол эсвэл өөрөө амьдрахж байгаа байрыг бас арай хямд үнээр авчиж авах юм бол бартрин байруудыг авах нь маш зөв сонголтын үед мөн. Тэгээд саний зөвлөдүүдийг шалгах процессээр бас тань тусах үнээр хэрэгтэй. Хэрн хин байх бол тэр хөлөөлөх хөрөнгөний салбарт мэргэсэн олон жил ажиллаж байгаа туршлагатай юм уу гэж ойлгох зүгээр. Тэгэхээр Нарко хөлөрийн хувьд бас яг энэ зүйлээр тань туслах хэлэн байна. Тэгээд бүтээр дээр яг хотын хаан зэрэглэлийн төсөлтэй гол гол хошнууд дээр хүмүүсийн маш их ирдэг, хайдаг тэр төсөлүүдэд гол гол төсөлтэй байрууд гэж байгаа. Ер нь тавчгаан хэдийн тогтолцоодыг бас хэлээ. Юу юу байгаа лээ? Хаан уулын 15 дахь хороон дээр Global Town гэж төсөл байгаа. Хаан уулын 18 дахь хороон дээр Glow Vista, Vegas City, Tokyo Town, Хаан уулын биш Баян зүрх дүүргийн 25-26 дахь хороон дээр Global Park Center гэдэг. Ерөнхийдөө бүтээн байгуулалт нэлээд сайн явагдаж байгаа хороод төр хороод өргүүд төр нэлээд боломжийн үнээр чанартай орон зүй тахгүй төсөл дээр багтдаг. За тэгээд бодохгүй болцгаая. Тэгээд Нарко дээр таамагласан. Баярлалаа. Баярлалаа. Баяртай.